Монгол улсыг 2013 онд хөгжүүлэх нийгмийн эдийн засгийн үндсэн чиглэлийг өнөөдрийн улсын хурлын чуулганаар баталлаа. 2013 онд тусгагдсан зорилтод хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхэд 4.4 их найт төрөх шаардлагатай байгаа юм байна. Улсын хурлаас ирэх оны эдийн засгийн өсөлтийг 19% хүргэхээр тусгасан байна. Монгол улсын эдийн засгийн өсөлтийг эрчимдээ хөгжүүлэхэд голлох бүтээн байгуулалт нь 5 толгой төмөр зам, сайн шандын аж үйлдвэрийн паркийн бүтээн байгуулалтын дийлэнх хэсгийг барьхаар төлөвлөсөн байна. Үүнд нарийн сухай шивээ хөрөнгийн төмөр замын барилга угсралтын 30% барих зэрэг ажлыг төлөвлөсөн байна. Төсвийн доктортой байдлын тухай хуулийг бол одоо та бүхэн мэдж байгаа. Өөрөөр хэлбэл бид нар төсвийн төсөөллийг 13 оны төсвийн төсөөллийг бол хийхдээ төсвийн доктортой байдлын тухай хуулийн цаасан одоо 9 макроденскийн үндсэн үзүүлэлт тэгээд тусгай шаардлагуудад нийцүүлж ингэж хийж байгаагаараа онцлогтой. За энэний онцлог нь юу гэхээр бол цаашдаа бид нар төсвийг төлөвлөх дээ бол одоо доктортой байдлын тухай хуулиа барьж ер нь төсөв маань бол нэлийн уул үндэстэй одоо ийм төсөв болох одоо анхны жил болж гоогоороо онцлогтой. А хоёрдугаарт нь бол зүгээр яг гүшүүддийн үед санал гарсан л да. Дотоод юу эдийн засгийн өсөлтийг 19 биш ээ, нэг 15 болгоё. Дот юу алдагдлын хэмжээ 2 биш, нэг одоо тэг болгоё гэж 2013 онд бид нэр бас анхны хоёр дахь нэг тэгэлцүүлгээр бол ярилцсан. За ингээд энэ бол бас одоо шаардлагагүй маа. Ямар ч байсан бидний одоо бас тооцож оруулж ирсэн энэ үндэслэл бол эх оныхоо төсөвт хэрэгжүүлэх төсөвтэй нэлээд уялдах юм а гэдэг үндэслэлээр ингээд болсон байгаа. Тэгээ цаашдаа бол ер нь 13 оноос 14 оноос төсвийн төлөвлөлт нэлээд эрүүл тал руу хандаж ер нь манай төсөвт тавигдах шаардлагууд нэлээд өндөрч ийн гэж ингэж үзэж байгаа. Мөн 2013-нд оюут толгой мандалгын хоорон цахилгаан дамжуулах сүлжээ бий болохоор тусгасан байна. Түүнчлэн аймгийн төвүүдийг нийслэл хоттой болгох 1400 орчим километр замыг барихын зэрэгтэй нийслэл хотод 100 орчим километр замын өргөтөл шинжилгээг хийх юм а. Нийслэлийн хэмжээ нь 100 мянган айлын орон сууцыг өргөжлүүлэн барих бөгөөд эдийн засгийн өсөлт инфляцийн түвшиндээ уялдуулан цалин дэвтрийг нэмэгдүүлэхээр төлөвлөсөн байгаажээ. Дасрын дөрөвдөө хэлэхэд ирэх онд дотоодын нэгж бүтээгдэхүүний 1 хүн ногдох хэмжээг 400 ам доллар төрөх зорилт тавьсан бөгөөд ам долларын ханшийг 1324 төгрөгт барихаар төлөвлөсөн байна.